За дэлхий дээр байдаг амьтан амьгийн бүх зүйлүүд гахалтай ич эдийн шин чанартай мөн сүнслэг утга учиртай. Үйл гэдэг бол өөрө бурхны гахалтай бүтээлүүдийн нэг гэж үздэг. Үйл маш олон шин чанартай мэдээж шинжлэх ухааны хувьд бол чигнээс үүсэлтэй зүйл гэж үздэг боловч сүнслэг утга учираараа үйл бол бидний өвөг дээдэс нас орсон эргэн тойрны хайртай дотны бүх хүмүүс үйлэг оршдог гэж үздэг юм а. За мөн үйл янз бүрийн хэлбэр дүрстэй бидний нүдэнд харагдах нэлбэг байдаг. Энэ хэлбэр дүрс болгон сэжүүр, дохио, мессеж өөрөө өөртөө агуулж идэг гэж үздэг. Өөрөө ихтгэл найдвар буюу цэвэр ариунэг бэлэгддэг. Гайхалтай, нартай, цав цагаан, маш их хуйларсан одоо зузаан үйлдэл өдөр бол сайхан дулаах өдөр болж өнгөрдгөөс гадна тэр өдөр таны ажил ус бүтэмжтэй, дээд тэнгэрээс өвөг дээдсүү таныг харж итгэж байгааг илэрхийлдэг. За үйлний хэлбэр дурс янз бүрээр маш олон янзар гардаг. Магадгүй заримдаа амьдтын хэлбэр дурсыг үйлэн дээр зурсан байдаг. Хэрвээ та үйлнээс амьдтыг олж харж байгаа бол таны өвөг дээдс нас оргисод тантай холбоо тогтоохыг хичээж байгаа юм байна. Танд ямар нэгэн зүйдээ юу ямар нэгэн мэдрэмжээр тантай холбогдож танд мэдээлэл дохио илгээхийг хичээж байгаа гэсэн үг. За тэнгэр дээр хүний царай ч юм уу дүр төрх гарч байгаа тохиолдолд энэ нь дэлхийн ертөнцийн дээр зөвхөн хүн төрлөختөн байдаг биш маш олон оршихуу маш олон байдгаалууд зэрэгцээ оршиж байгаа зэрэгцээ амьдарч байгаа гэдэг танд сануулгыг хичээдэг бахан. За үүл нь өөрө бурханлаг шин чанар буюу тэнгэрлэг энергиг илтгэжээдэг. За мөн шинчлэлт өөрчлөлт дэлхийн ертөнцийн эрэг энергийг сахиусан тэнгэрүүдийн шинчлэлт өөрчлөлтийн бэлэг тэмдгийг танд харуул сануулгыг хичээжээдэг. За үүлэн дээр заримдаа зүрхийн хэлбэр гарсан байдаг. Энэ зүрхийн хэлбэрийг харж байгаа тохиолдолд таны залбиралд хариу ирж байна. Та маш зөв залбирсан байна. Таны залбиралыг Тэнгэр Бурхад өвөг дээдсүүдтэй сонссон байна гэсэн үг гэдэг. За үүлнээс орох бороо, цас, мөндөр гих мэтчлэн байгалийн шин чанарууд нь өөрөө таны өвөг дээдс сахиусан тэнгэрүүд бүх зүйлийг угааж, цэвэрлэж, ариусгаж, шинээр эхэлж байгааг билэгдэж байгаагаас гадна та бүхнийг санаж байгаагаа эргэн тойронд байгаа хайртай дотны эргэн тойрны бүх хүмүүсээ санаж байгаагаа мөн байгалийн шин чанаруудаар илэрхийлж өгдөг. Тийм учраас бид нар бороо орох үед, салхи шуурах үед те бүх энэ байгалийн шин тэмдгүүд бид нар дотроосоо нэг уйдхор, гоник, ганцаардал ямар нэгэн зүйлийг бодоход дурсахад хүргдэг. Тийм учраас эдгээр шин чанарууд нь өөрөө зүгээр нэг бороо те зүгээр нэг байгалийн үзэгдэл биш гэдгийг илтгэж байгаа. Эдгээр нь бидний дотоод мөн чанартай, зүрх сэтгэлтэй, дотоод мэдрэмж бүхэнтэй холбогдсон байдаг. Өглөө гараад тэнгэрийг ажиж байх нь маш чухал. Тухайн үйл танд ямар хэлбэр дүрс, ямар мэдрэмж, ямар мессеж өгөх гэж оролдож байгааг ажиглаж харж шинжил суух хэрэгтэй мөн. Хэрвээ та өөрөө ханас оргисод хайртай дотны хүмүүсийг санах юм бол дээд тэнгэрлөө үйл рүү хараад тэндээс ямар нэгэн хэлбэр дүрс мессеж дохоо танд юу илгээх хийх хүсэж байгааг нь бас мэдрэх боломжтой байдаг. Үйл нөөрэ оюун санааны маш хүчтэй энергиг авалдаг учраас номон хэлбэртэй, дугуй хэлбэртэй гурвалжин дүрсүүдийг тэнгэрийн үйлнээс ажиглаж харах юм бол та тэнгэрээс ирсэн мессеж, тэнгэрээс ирсэн дохио мөн дэлхийн ертөнцийн тэнгэр окторгоо тантай холбоотой байна гэдгийг илтгэж таны залбиралыг хүлээж авч таны хичээл зүтгэлийг харж байна гэсэн. Тэнгэр дээр маш олон хэлбэртэй зузаан зузаан цагаан үйлнүүд байгаа нь шинчлэлт өөрчлөлт, ахиц дэвшил, зориг тэмүүллийг авчирж гин гэж үздэг учраас нас аш өөрийгөө бэлдээрээ улам илүү хүчтэй байгаараа хийж байгаа зүйлдээ үнэн шударга байгаараа гэдгийг ерөхи тэнгэрийн шин чанараар танд ойлгуулах гэж хичээж байгаа өвөг дээдсүүдийн захиас гэж үздэг.